Сайн байна уу? Top Hunt энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийн бичлэгээр болонгод маш удаан хүлэгдсэн байсан Futures-ийн тэтгэсэн CoinAmy зааварчлагыг Top Hunt хүргэнэ. За CoinAmy нь ямар хүмүүст хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээрт нь өөрсдөө крипто зах зээлийг ирээдүйн өсөлттэй байна гэж итгэдэг одоо тийм урт хугацааны хоодлрууд. А хоёрдугаарт нь болонгод ханшийн уналтыг ашиглан Coin-ийнхээ тоонгоо ихсэх ч юм уу илүү олон тоотой тооны Coin-ыг хоодлох хүсэлтэй хүмүүс бас байж болно. За гуравт нь болонгод одоо уналтанд орсон Coin-аа тоог нэмэр байгаа ч гэсэн тэгээд яаж нэмэх юм гэдэггүй бас дээрс нь нэмж мөнгө оруулмааргүй байгаа хүмүүс байгаа юм бол зөвхөн coin ашиглаад тоог нэмэгдүүлэх боломжтой. За ингэж шууд заавар бичлэгт орцгаая. За юуны төрөнд Binance дээр хин яаж coin-ийн фичлэг гар хаарцгаая тий. За эхний хэлэнд яг энэ та хэрвээ компьютер сурч байгааг намайг таах хэл бол гэсэн үг. Derivatives гэдэг хэсэгтэр coin-ийн futures гэд харагдаж байгаа тий. За coin-ийн фичлэг орчлоо. За энэ нэг USDT-ийн фичлэг маш төстэй. А гэхдээ нэг ялгаатай зүйл байгаа. Тэр quarterly болон perpetual гэдэг хоёр янз байгаа. Quarterly гэдэг нь болонгот та тухайн үйлдлийн эцэст тус контрактууд байдаг. Энэ нь болонгот хугацаатай контрактууд учраас бас үнэ яг одоо байгаа одоо spot үнээсээ жоохон ялгаатай харагдаад байдаг. Тийм учраас perpetual дээр арилж байвал илүү тохиромжтой санагдсан надад. За яг ингээд бэлдсэн байлаа. Гэхдээ USDT AMI нэг айл coin AMI хадаасаа бас давхар цэнгэлэх хэрэгтэй тий. Цэнгэлэхийн тулд wallet руу очиж бүр төвхтөө олон процесс хийх шаардлагагүй. Доошны scrollдод баруун доод бүлэн дэх asset хэсгээр transfer гэж байгаа. За энэ чэнэс fiat spot-оос coin юмлуу. За coin-о сонгоно гэсэн үг. За ер нь өөртөө ч юм баг ер нь хийх томхон coin-ыг бүгдийн нэг шиг transfer хийж болно. Гэхдээ coin and futures баг бүх coin нь бол байхгүй хаа. Энэ чэнэс perpetual дээр харангууд орж болох боломжтой coin-ууд энэ жигсаалт байгаа. Bitcoin, Ethereum, Link, BNB, Tron, Dot, Ada гэвчлэн тэ. За энэ дээр байгаа coin-уд бол бүгднийг та coin and futures руу шилжүүлээд давхар арилжингаа coin хотог нэмэгдүүлэх боломжтой болчихно. Тэгэхээр уналтын үед болонгоот coin and futures-тэй та өөрхөн яг ирээдүйтэй гэдэг coin-о shortlot ч юм уу одоо 100 coin таталж байгаа бол тэрийг 200 ч юм уу 250 ч юм уу болоод өсгөх бүрэн боломжтой байгаа гэсэн үг. За тэгэхээр transfer гэдэг нэртэй зүйл тэ. За энэ удаа бүгэндөө Algorand гэх coin-ыг шилжүүлж үзье. За нэг 10 шиг багт болтөө. За тэгээд хослол нь энэ ганц бас нэг анхаарах зүйл нь болонгот мэдээж isolated байна уу, cross байна уу гэдгийг сонгох хэрэгтэй. Cross байх юм бол тэний цэнгэлсэн одоо тухайн арилжааны нийтлээ ихэд тухайн арилжааны дансвэр liquidate буюу болоод хаагдах гэх юм бол үлдэгдэл одоо coin юм дээр байгаа coin-ийг ашиглаад тухайн position ингээд нээлттэй байх гэдэг. За isolated нь болох юм бол тухайн арилжаа хэрвээ таамгийн чинь эсрэг яваад ирэх юм бол liquidate price дээр очиад зүг шүүд хаагдчихна гэсэн үг. За аюулгүй байдлаа бодоод isolated дээр нэвлэх зүгээр баг. За тэгээд leverage юу гэх юм бол coin-оос шалтгаалаад янз бүр байгаа. За bitcoin дээр 125, за бас atom-ад дээр бол 50 хүртэл байгаа. За algorand-ийн хувьд бол 20 хүртэл байдаг те. Тэгэхээр энэ чинь солиод algorand дээр тавьчих. За algorand used tip бичл. За энийг сонгоч. Энэ маань юу л гоо шилжчихлээ. USD тэгээд би буруу сонгох шиг боллоо. Algorand USD гэдгээрээ явж байгаа бах. Ингээд чи coin and futures дээр байгаа. Энд дэр нэг жоохон ингээд төгөгдөл хүсэх гэдэг талтай. Тэгмүүд энэ чинь available гэдэг хэсэгтээ нөгөө сарж байгаа хөө те. Одоо нөгөө дансны чи үлдэгдэл тетэрч юм харагдах хэсэг үү? Coin-оор чадгаар тастай. За энэ чи бүгд нэг жижигхэн short position нэг үзэж. Isolate дээр за 8x-ээр энэ заар ойрлогч мэдээж шагсалэтэд байгаа. За нийт 4 контракт sell short энэ дээр limit price биш гол маркетаар нь шууд нэчтэй. Лимитэр өгсөн байсан, захиалга орсон байсан учраас үлдэгдэл хүрэлцэхгүй байна гэдэг алдаа заадсан тийм. Маркет руу орж аваад яг одоо байгаагаар нь sell short ороод зайлж байгаа нийтл. За ингийн гот. За бидний ярилж байгаа ингэ нэгтцэн явж байна тийм. Бас TP stop loss бас цаавал тавьж өгөх хэрэгтэй. А дээрээс нь нөгөө нэг хаана хэцнээ арилжаа товлсон ч гэсэн хаана TP тавьж хаана stop loss-оо мэдэхгүй байвал Binance calculator маань энэ чи бас л ажиллаж байгаа тийм.
За 12x байна. Entry price нэг байсан. Exit price чи хэдийн хэдэн хэмжээгээр авсан тий. Тэнгуута таарах буюу төлөсөн хүмүүс дээр хэр хэмжээний ашиг хийх юм. Бас энэ дээр ороход одоо юу ах вэ? Liquidity болох нь хэд байх вэ гэх мэтчлэн яг өөрөө оролт хийх хүмүүс заавал энийг анхаарч үзэх юм бол таны одоо нэг альж нэслэг илүү бууруулж өгөх бах. За энэ үн дээрээс TP-г 2013-д тавьчих тий. Андуурсан биш. Stop loss-о 2013-д тавьчих. За, тэнгуут TP-г за энэ хөрөнгөж үзээд 1988 дээр TP-г зооч. За, тэнгуут 0.1988 гэдэг үн дээр хэрвээ бидний төлөвсөн арилж байгаа юм бол бид 1.2 алгороны ашигтай байх нь. А эсвэргээр бидний calculation одоо stop loss дээр хүрэх юм бол нэг алгороны алдагдлаа гэх мэтчлэн. Хэрвээ та яг ингээд альжин төлөвөө зүг гаргаад зүг альжин доод явах юм бол за яг энэ бичлэгийнхэнд өрчсөнчлэн өөрөхөн сул одоо нөгөө нэг coin цуталт гэж унтсан байгаа учраас тэр унтсан байгаа coin нэмж мөнгө оруулахгүй хэсгийг гэвэл за coin name-ийн одоо альжин хийх боломжтой байх нь хамгийн гол нөгөө нэг алдах эрсдэлтэй гэдэг бас санаж явах хэрэгтэй. За нөгөө талаар фьючерсийн альжин гэдэг ашигхан одоо ирээдүйдээ угсаа крипто цуталыг ирээдүйд өснө ч юм уу гэсэн итгэлтэй байгаа бол бас давхар яг энэ чинь coin name альжин хийгээд ирээдүйдтэй гэж гээдэж одоо хэлэгддэг ч юм уу coin-уудынхаа тоог нэмээд уналтыг бас боломжлоод ашиглах боломжтой байх нэ. За энэ хүртэл сонсч одоо coin name-ийн бичлэгийг мань хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Баяртай.